За шүний минь төргий. Сайн уу? За хай. За шүний задгаа затын дээр маань эхлэх гэж байна шүү найзуудаа. Сайн уу гинэ сайн уу? За сайн уу? За шүний задгаа затын дээр маань эхлэж байна найзуудаа. Baby, oh baby now, oh baby. Hey baby, oh baby. Hey сайн юу байна гинэ? За ундрмаа ороод ирсэн байна. Наран гэрэл ороод ирсэн байна. За одоогор 2 хүн миний лайв үзэж байгаа юм байна гэж ойлгож болох юм шиг байна те. Юу байна осрог нэ. За золхуу авахтай гэд Facebook хэрэглэгч маань ороод ирсэн байна. За бүгдэнд шүний минь төргий. Манайхаа найзуудаа. Нур номын найзуудаа. За зол хүү авахтай маань асуултаа бас бодож асуугаарай хөө. Катубай. Катубай. Jimmy. Хаджа. Jimmy. Хаджа. I love you disco we dance. За ажиллаад байна уу гинэ. За ажиллаад байна. За асан чир үү яаж юм гинэ. За асан маань рандомаар тодруулна шүү одоо. Рандом тодруулна шүү найзуудаа. Асандаа мэдээж хэрэг пүүз өгж байгаа. Тэрэндээ санаа зовлтгүй. Хамгийн олон гурвал хамгийн хшир хийсэг өнөдөр пүүзний азтан болно гэж та бүхэн ойлгож болно. Сайн уу? Осроо гинэ сайн уу? За харанхуй шүний минь төргийн найзуудаа. За шүний минь маань одоо хэдэн цагаас 22 цагаас 23 цагийн тэмдэг хүртэл лөө. Тийм. 22-оос 23 цаг хүртэл манайх задгаа тэмдэглэлээ үргэлжлүүлсэн шүү найзуудаа. Тийм болоо шүний минь бүгдэнд нь хүргэе сайхан. Өнөөдөр 2 дахь өдөр ажил бүтээлээр үр бүтээлээр сайхан байсан гэдэгт миний хувьд найдаж тэгээ та бүхэндээ өндрөөс өндөр амжилтыг бас хүссэн ёо найзууд минь. За тэгээд ярих үгээ бас бодож ярихгүй бол блок хийгээд байгаа гэдэг дахин сануулгын зүйтэй болоо гэж бодож байна. Тэгээд төр хүний лайв үзэж байгаа бол айтайхан үзэхгүй бол зүгээр гараа явуучих шиг сайхан байхгүй шүү дээ. Заавал тэгэл доромжлон байх ч юм уу, элдв хангаа бусаар одоо хийлгэх ч юм уу, тийм байдлаар бас заавал үзэх шаардлага байхгүй байх гэж миний хувьд бодож байна. Амжилт тосроо гинэ баярлаа. Бүгдэнд нь сайхан шүний минь төргий. Бүгдээрээ сайхан шеэр хийгээ яваад ороо найзуудаа. Шеэр хийснээр та өнөөдөр азтан болно гэдгийг дахин хэлхийн зүйтэй болоо гэж миний хувьд бодож байна. За хэдүүл яг одоо за манай пүүзэн маань одоо 123 юу лээ? 122 те. 120-2 Тийм. 120-2 3 дахь нь бэлэг. За 160-2 3 дахь нь бэлэг. За 103 4 дахь нь бэлэг гэж ингэж явж байгаа шүү найзуудаа. За тэр өнөөдөр азтан болохыг хүсвэл хэдүүлээ гоё шир хийх давлгаа үсгэх яваад идэггүй найзуудаа.
Яагаад тэ хөрхи минь өөрийнхөө л байна гинэ. За миний дүү ингэж амьдрахаар Тайланд орж лети бой болоо гинэ. Тайланд гинэ. Ер нь Тайланд чинь тэгэл эрхчлөөтэй орно шүү дээ. Ерөнхийдөө бол тэ. Манай монголчууд ингээл тэнхтэл би нэг тэнийг юм шиг муугаараа хэлээл одоо адилхан монгол хүмүүс ээжж монгол хүнийг муугаар үзэл аль болох улын шаагаадах тийм шаардлага Тайланд ерөөсөй байдаг юм шиг байгаа хүмүүсийн ярьснаар ойлгосноор миний ойлгосноор манай монголчууд л одоо юм үзэж нүд тайлаагүй одоо тэнийг оркон гайхуулна гэчээр те айгу бүдүүлэг харанхуу соёлгүй тэгээд хүн харсан цэндээ одоо эвэртэй тулаа үтсэн юм шиг айгүй амар муха бүдүүлэг харанхуу ёс суртахууны хувьд цэндээ айгүй дорооталтай. Тэр нь бол нэг талын одоо аргагүй л нөгөө Монгол нь буруу хөгжсөн хүүхдүүдийн эцэг эхчүүд нь хүүхдүүдийн буруу хүмүүжүүлсэн тэр явдал байгаа хэл та. Би өөрийнхөө өөрийгөө их зөв хүн гэж боддог шүү дээ. Ягаад гэвэл өнөөдөр би хар тамхи хэрэглээгүй, мансуураагүй, би өнөөдөр хинт ч гай олоогүй, хэний ч амьдралд гай олоогүй, хэний ч хүлд зэрэгдээгүй, хинт ч гай олоогүй өөрөөр ингэ болгоо явж байгаа хүн юм болоо гэж би өөрөөрөө боддог шүү дээ. Адилхан Монгол иргэн үнэлэх надад байгаа. Адилхан Монгол улсын иргэн хүн гэдгээрээ бас явж байгаа юм улам. Тэгээ манай монголчууд айгүй бинийг одоо зүгээр доош нь хийж гутаахыг хүздэг. Тэр Тайланд тэр хүмүүс чи айгүй эрх чөлөөтэй яаж одоо ямар хувцс өмсөн тэр хүмүүсийн өөрсдийнх нь эрхийн асуудал байдаг юм шиг байгаа юм. Хүмүүсийн ярьснаар хэлснээр манай Монголд нэг амар сонио хувцс өмсчүүд энэ өстө гомолис би пицта наах уу өстө нэр бие үнэлэгч одоо наах юу гэдвэл нэг хил амаар доромжлол явждаг тийм. Тэр өөр гадаад оронгууд бас жоохон үлгэр жишээ авах хэрэгтэй болоо гэж би бол хогдоо бодож байна. Та бүхэн одоо ч яг хоо сайхан амьдарч яж болно. Ирээдүйн хойч үеийн бодож явах зүгээр юм болоо гэж миний хувьас бодохын нэг бодлоо тий. Та бүхний одоо эцэг их одоо та бүхний хамаатан садан өөр хүүхэд чинь яаж ч амьдрах юм бэлээ мань мэдэхгүй шүү дээ. Намайг муулж байгаа хооронд цаад би хэлсэн шүү дээ. Харин цаагуур чинь нөгөө нэг Монголын газар шороо гэж чинь тэр булаацалтаад идээ тэр гадаад тэр хужаанаас зараад тэр мөнгөөр нь тэгээд одоо хаусанд амьдарч байгаа тэр сайхан тэр баян хүмүүсийг бас шүүмжлэх хэрэгтэй шүү дээ. Та бүхэн тийм үстэй. Тэгэл нэг ярих юм нь чи ир имээр нь ялгадаг айгүй сонио хувцастаар нь боёо гадна төрөх барьсан утас болоод одоо өмссөн зөөсөн хувцасаар нь хүнийг ялгадаг айгүй муухай хүмүүжүүлтэй. Тэгэл нэг мууга мэдхгүй муухай аригчд хүн архийг ууж болно л доо. Би ч хүртэл уудаг. Хэмжээ зартаа ууч хэрэгтэй байхгүй тэр чинь. Манай монголчууд улам ухамсарын хувьд бол ухамсартай. Гэтэ айгүй тэр толгооны жоохон тийм толгоондоо пүүжинтэй байгаа юм шиг байна. Хөрх толгоондоо зарим нь хүм муугаар хэлээд байгаа хүмүүс зарим нь пүүжинтэй байдаг юм шиг байна. Юу ч ойлгохгүй, юу ч хэлээд ойлгохгүй. Гэтэ зүгээр суугаад хүнийг муулахаас өөр юм мэдэхгүй. Тэгээ нөгөө нэг үнэн хэлчихээр чи мэддэг юм уу маргома пицта наах уу чамд ямар амати өөрийгөө хийч юм уу лалар минь үхэж юм үхэж гэл зарим тэгдгийн сонио. Тэгээ хүн өөрийнхөө амьдрах нь юу нь буруу байгаа тийм үстэй. Би ямар гадуур хулгай яагээд хүн дээрэмдээд яваад байгаа ш ямар тийм үстэй ажил мөнчгөрөөр амьдрал ажил хийгээл ажилгүй болохоор намаа гэж хэсэг ажилгүй хийцээлээ хэд он лээ хэсэг ажилгүй байсан чинь намаа гэж өстө нэр залах ухажсэн маань хөөр минь шээс минь юу нэгэд доромжлоо за ажилтаа олцоод тэгээд өстө нэр гомалес би нөгөөд ч өстө нэр их задаа болж инээ тэрэ гэж солиорцоогоод байдсан сонио. Хөдөлмөрөөр мөнгө олсон мөнгө чинь мөнгө байдаг аахгүй юу?
цаагаарч хөдөлмөрөөр мөнгө олохгүй зүгээр биеийн үнэлээд мөнгө олж байгаа хүмүүс ч байна. Зүгээр нэг төрийн юу лээ төрийн нэр ингээ бариад бас мөнгө олж байгаа хүмүүс байна. Жишээлбэл одоо тэр улсын хурлын гишүүдийг харалтаа тэр юу мөнгө аймс дотор доллар молорд нууцсан ажил дээр доллар хахвал аваа доллар молор нууцсан байгаа. Тэр хэрэг мэргийг ч одоо харалтаа жишээ авал тийм байгаас тээ. Нам бос одоо ч юм. Одоо шаа хавлна. Нас баян кино үзэл зарим нэг үзэл сууж. Мэдээлэл сууж тийм шилнэ шүү. Ард ирхэн шууд хэлнэ. Харж байгаа юм чи заа. Тэгвэл надад нэг зарим авч өгөө. Гол авч өг. Тэгвэл хэлэхгүй. За тэгээ бүгд нь шөнийн минь дүргэн. За 122 гэж байгаа 162 гэж байгаа 3 дахь суглаа. Тэгээ 100 болохоор 3 гэж байгаа шүү. 4 дахь суглаа гэж явж байгаа шүү. Тэгээ бүгдэнд нь сайхан бүгдөө сайхан ширэгээ одгоор найзуудаа. За амжилт таагаад ч юм дэмжиж байдгийн чамаг нэ баярлаа зулаа. За тэгээд та бүхэн маань хамгийн гол нь шеэр хийгээ яваад байгаарай. Өөртөө найзад болж болох уу амжилт тосроо гинэ баярлаа. Нүр антан будан болооч босс нь ирсэн ч яриа нь өөрчлөгдөөд наасан гинэ. Би ч гэсэн гинэ. Босс нь ирсэн ч яриа нь өөрчлөгдөөд наасан гинэ. Миний яриа өөрчлөгдөөгүй байл та шийснээр минь. Хүм уулж ягаар зүгээр та бүхэн хүм уулж ягаар 0 точиж нэрэм одоо бааж шийгэж тэгж их доороос ч юм уу хатгаад байгаа болол заавал муулан байр үүсэх шаардлага байдаг ч юм уу байдгүй ч юм бэл маань. Манай пүүзэнд хамгийн гол нь хөө юм. Хужаа хогийн тэр хог дээр байдаг пүүз биш л дээ. Ойлгоорой. Өөр юун дээр андуурсан юм шиг байна хөө. Чеснүүд минь нэг гисэн гэнэ өгнө мөнгө. Хужаа хог дээр л байдаг пүүзтэй наачин гинөө. За дөлгөөнөө манай пүүзэндээ хог дээр байдаг бол чи хог дээрээс нэг пүүз яг манайх шиг ийм нэг пүүз олж ирээд хог дээрээс олоод ирлээ гэд аваад ирвэл үнэхээр чамд нэр манайхаас заяо чамд манайхаас 10 пүүз өгье болж гэнэ дөлгөөнөө. Ойлгосноо?
Тэгээс бас дэмэрж болохгүй шүү. Пүүзнэдээ харуулаач гинэ. За манай пүүзнүүд харагдахгүй. Өнгө азмар бол байгаа санаа зовлтгүй. Заан гөлөггүй гинэ. Зарим нэг зөвхөн заан болчихоо тий. Нөө шүү дээ. За энэ одоо энэ мух айлгүй охтууд нэр амар их хүнийг муугар хэлэх юм а. Жохон бацаанар жижиг бацаанар. Жижиг ийм бацаанаар хандаж хэлэх зүгээр панк шүү. Та нар ингэж амьдрч чадахгүй штэ. Чадахгүй болохоор атаархад байгаа юм уу гинэ. Тийш штэ яг зөв. Ааштай муухай ааштай хүн хүндэлдэггүй гинэ. Тяараа гинэ. Сайн уу хайраа гинэ. Сайн уу хайраа. За тэгээд ширэг хийгээ одоо хамгийн гол нь. Хүн ер нь тэгээд сайн сайхан зүйлийн төлөө тэмүүлж хүн сайн сайхан амьдрах хэрэгтэй байхгүй юу? Хамгийн гол нь хүн өөрийгөө сайхан аваа явуучвал тэгэл тэр чинь амьдрал шүү дээ тийм үстэй. Хүн өнөөдөр сайхан амьдарч ивэл өөртөө таалагдчих ивэл тэр чинь бас боломжтой гоё байхгүй юу? Дууссан юм шүү гинэ. Манай пүүзнүүд дуусаагүй байгаа шүү. Зөндөө пүүзнүүд байгаа. Санаа зовлтог орж ирээд үзэж болно. Дууссан байна штэ гинэ. Зарим нэг маань дууссан байна л да. Дахиад хэлээч юу гинэ. Жаахан бацаанууд гинэ үг нүү. За цоорлоо стамна даяга. Ёй. Цаасан чи яадیں۔ Цаасан байсан чи юу та нарт ямар амттай. Зарим дууссан юм. Миний хайр өнгөлөг байна уу гинэ. За копи мамбат попс байгаа юу гинэ. Тим пүүз байхгүй. Амьдралын төлөө ганцаараа зүтгээд л гинэ баярлаа. Ерөнхийдөө бол муугар хэлж байгаа жижиг юм бацаанаар зориулж хэлгээд амьдралын төлөө та нар яг нот шиг бол зүтгэж чадахгүй байх гэж найдаж байна. Хамраа хийл гэж байсан үг нэ. Миний хамар болохоор юу байгаа. Хийл гэж за пүүзэ үзүүлээч гинэ. За пүүзнүүдээс маань одоо манай пүүз хамгийн олон чи татахгүй пүүзүүд байгаа шүү. За тэгээд өнөөдрийн хацад нь яаж шалгаруулах вэ гэхээр хамгийн олон гүрвлэг хамгийн шир хийсэн хүн өнөөдөр хацад нь болно шүү. Мөрөөрөө байгаа хүний уурыг ингэж хүргэх гэж хүнл юм чинь уурлж л байгаа штэ хөрхийг нэ. За манай пүүзнэр чийг татахгүй юм даван материалтай, арьсан материалтай, торон материалтай, илгэн материалтай гэсэн пүүзнүүд байгаа шүү. Тав юу нэ тав чиг шиг пүүз байгаа юу гэнэ юу гэсэн үг юм. Чиг татвал яах юм гинэ. Сокогийн араас явуулч болж байна уу гэж байж байна.
Чиг татвал алан шүү бидтэй мань л гэж хааж байна. Шорлог хийж байна уу? Пүү анд гоё явна амжилт чи осроо уунаа усроо гинэ. За арслангийн үсэн материалтай арслангийн үсэн материалтай бүүз байна уу гинэ. За арслангийн үсэн материалтай бүүз маань байгаа шүү. Тэр бүүз дууссан байна. Байхгүй дууссан байна. Бэн. За энэ 120 кад 2 юм уу гинэ. Тийм 122 гэж байгаа 162 гэж байгаа. Тэгээд 103 гэж байгаа шүү. За 103 нь болохоор та 3 пүүзээ 100,000 төгрөг сонгочихно. Тэгээд 4-т нь болохоор суглаатай байгаа шүү. 4-т нь суглаа байгаа шүү надад. Хөрхөн шүү осроо мундаг шүү. Хамар шүтэн тэр үнэхээр хөрхний I love you гинэ. Баярлалаа ямар гоё юм бэ. Хар ирвсэн арьстай байгаа юу гинэ. Хар ирвсэн арьстай байхгүй. Балс. За ямар амтээ. За тэгээд пүүз авахыг хүсвэл Монгол 3 дугаар сургуулийн баруун уулзраар нь одоо шин зам руу дөнгөж ирэнгүүт сникер хаас пүүзэн л өрөөд маалгүй барьж байгаа шүү. Чиний оронд лайв хийгээд байсан штэ. Чиний оронд лайв хийгээд байсан шилтэй гар ёстой явцгүй гар байсан штэ. 50-60 хүн үзээд гинэ. Яа яг хөтэ хөрхөн тэгэл хийж байгаа нь их юм да хөрхөн та бүхэнтэй уулзж байгаа нь их юм да тийм үстэй. Танд амьдрах гэж л яваа хүнийг хүмүүсийг та нар битгий тэгжээ л та хоёрын оронд тийм үстэй. Явцтай байна уу, явцгүй байна уу? Үгүй тэгээ 50-60 хүн үзэж байгаа чинь тэр чинь бас хүн л юм чинь 50-60 хүн л юм чинь тэгэл комент хийж үзэж байгаа штэ тэр хүний чинь тийм үстэй. Тэрний оронд тэгээд сони юм ярих шаардлага байдаг ч юм уу байдгүй ч юм уу манай зүйл. За хэдүүлээ хамгийн олон гөрвөл хамгийн их олон гөрвөл хамгийн их гөрвөл хамгийн олон шир хийсэн хүн өнөдр азтан болоо шүү. Хамгийн олон шир хийсэн байна. Тэр хүн өнөдр азтан болоо шүү. Тийм болохоор та бүхэн шир давлгаа үсгээ яваад байгаа найзуудаа. За 100 кад 3 пүүз аваад тэгээ 4 дахь суглаа байгаа шүү. 103 пүүз аваад 4 дахь суглаа байгаа шүү. Могон сугны үсэн дотортой пүүз байна уу гинэ. Байлгаж болно шүү дээ. За. Тийм үү чи тэгвэл доромжлоод юунзыг үзээд дараалаад байгаа хүмүүст хандаж хідэн үг хэлээч гинэ. За. Яагаад ийм хэрүүлж болоо би хилэнгүй доромжлогоо гинэ одоо тэгээд хилчгээр өнгөрчихноо гинэ гэж байна. Чамайг тэгнэ дөхөнө. Нөгөө нүдний шилтэй гарч та 50-60 хүн үзтэрчээс явцгүй гар хэлээ гинэ. Тэгэхээр нь чамайг энэ чаа өмөрөө л ээж шүү би. Тэгэхээр нэ одоо пүүзэ үзчих дөхөнө. Танилцуул гэж. Пүүзэнд танилцуулж гинэ. Энийг хин арслангийн харьс гэлээ. Би тийш баг. Энийг тийш. Тэгээд асуух байна. За би наад либронч. За өрөө мэндэ манайхан тэгээ пүүзүүдэд танилцуулаад буцаад осруудаа өгцгөөё манайхан. Тэгээ астангийнхаа бодлоо ангаад яваад байгаа манайхан. Ширийн давтагаагаар астангаад одоо бодох гэдэг шүү дээ. За энэ Кайри 95 байна. Дараа манайхан Кайри 95 байна. За 120 мянга дахиад нэг пүүстэд хагалуулж өгнө. Кайри 95-ыг нэг пүүстэд хагалуулж өгнө. За энэ Air Jordan 33 байна. Хараад ороо. Өнгөний сонголтод нь 4-5 өнгөний сонголттой манай дэдгүүр дээр одоогоор зарагдаж байгаа шүү. За энэ хараад ороо. Улаан өнгөтэй Кайри 95 байна. Уунана дуудаач.
гарлаа. За карьер та өнгөний сонголтод өөрөөс өнгөний сонголттой байгаа шүү манайхан. За та бүхэнтэйгээ сайхан нэг пүүсүндээ танилцуулаад харуулаад явчих. Тэгээ буцаад осрогоо үзцгээе манайхан. За нөгөө барын хайрсан пүүз гинэ. Хүмүүс юм бичээд надад. За хараад аваарай. Карьер та өнгөний сонголтод гой өнгөний сонголттой байгаа шүү. Энэ Bruce Lee гэдэг загварнууд байна. За нөгөө мань хүн чи одоо юу яан штэ. Лайва хийнэ одоохон. Би пүүсүүдэд бүгдийг нь харуулаад явчих. За нэр Jordan 33 байна хараа. За пүүсэд танилцуулах байгаа шүү. Манай худалдааны байгууллага теннис шот осон шогийн байгууллага биш шүү. Би зөндөө хэлдэг байгаа шүү манайхаа. За Air Jordan 33-ыг ерөнхийдөө энэ тавьсан тавиуруудыг бүгднийг ерөнхийдөө 120-д нэг пүүсэнтэй дагалдуулж байгаа шүү. 120 мянгад нэг пүүсэд дагалдуулж өгч байгаа. Хараад аваарай. За Кари 7 байхгүй байгаа шүү. Манай дэлгүүр дээр Кари 6 болон Кари 1, Кари 3 шүүд Кари 4 5 байгаа манай дэлгүүр дээр. За эндэм 5 байна хараад аваарай. LeBron James 15-ыг 120 мянгад нэг пүүсэд дагалдуулж өгч байгаа. За Kobe Bryant 4 бид хараад аваарай. Kobe Bryant 4 160 мянгад нэг пүүсэд дагалдуулж өгч байгаа. За Кари 1 байна хараад аваарай. Дуул Vista гинэ. Өө зөө энэ жоохон бацаан хүртэл Vista-гаар дуудчих юм байна. Өө за. За энэ Jordan 1 байна хараад орой. 160 мянгад нэг пүүстэд дагалдуулж өгч байгаа шүү. За KD 12 байна. 160 мянгад нэг пүүстэд дагалдуулж өгч байгаа шүү манайхаа. За энэ Curry 6 байна хараад орой. Curry 6. 40-41 ясмар манай дэлгүүр дээр одоогоор байна. Хараад орой. 40-41 ясмар байна. Зяраад орой. За ерөнхийдөө иймэрхүү байгаа шүү. За энэ дагалдуулж өгөх пүүснүүдийн энэ төр байна. За ерөнхийдөө 160 мянган төгрөгөнд нэг пүүсэд дагалдуулж өгөх пүүснүүдийн энэчнээс сонголттой байна. Альскол 120 мянгад авсан худалдаа авалт хийсэн бол нэг пүүсэд дагалдуулж өгнө эндээс. За скол 100 мянгад эндээсээ таалагдсан 2 пүүз аваад 3 дахь бэлгэний пүүзгийг сонголттой байгаа шүү. Эндээс таалагдсан 2 пүүзээ 100 мянгад аваад 3 дахь бэлгэний пүүзтэй явж байгаа шүү манайхан. За энэ бэлгэний пүүз нь энд байна. Бэлгэний 50 нь энэ байна. Хараад аваарай. Бэлгэний 50 нь байна. Дан ерөнхийдөө жижигхэн эмгтэй арьсмаарууд ерөнхийдөө үлдсэн байгаа шүү. За энэ эмгтэй пүүзнүүд 36, 37, 38 арьсмаар жижиг арьсмарын пүүзнүүд байна. За нийт нэгэ харчих манайхаа. За манай урамшуултаа худалдаа бол 10 цагаас болон 11 цаг хүртэл урамшуултаа худалдаа бол явагдах байгаа шүү. За жамаа андаа нааш. За түр үлээж ороо одоо дууд. Заяа бид тэр юу яриад байгаа юм бэ? Бүр зүгдээ харин тийм нэг чинь. За шөнийн мэд хүргье. За тэгээ манай дэлгүүр яг одоо 22 цаг 30 минутаас 23 цаг тэт минут хүртэл одоо задгаазад тэмдэглэл маань үргэлжлэн шүнэ за. За осроо хайчвэ КК алдартнаа оруулаач ККЛ гэж юм. За ажиллах цагийн хуваар нь хилээч гинэ. За манай ажиллах цагийн хуваар нь болохоор 22 цаг 30 минутаас 23 цаг тэт минут хүртэл байгаа шүнэ да. За хайчдын чи юм уу гинэ. За бэлгүүндээ маань гинэ. За 40 сайз байна уу гинэ. За 40 сайзны пүүз байгаа шүү манад 40 ер нь 45 сайз хүртэл байгаа. 45 сайз хүртэл байгаа шүү. Гис 90 нүгний хогоо харуулаач хүнгүй болгоод осроогоо юу гэнэ дуу паст байгаа мó зүгээр л зайлаа энэ урамшуулал зөвхөн өнөөдөр юм уу. За ерөнхийдөө бол урамшуулал маань явагдсаар байх болно. Тэгээд та бүхэн бас хамгийн гол нь одоо цаг заваа гаргаад манай дэлгүүрийг бас зориход
буруудахгүй байх гэж миний хувьд бодож байна. За 37 саяз бол 40 45 саяз. За 36-аас 45 саяз хүртэл байгаа шүү. 36-аас 45 саяз хүртэл байгаа. Санаа зовлтгүй. 37 харьцмаар энэ 7 дугаар ангийн хүүд таарах би юу гэнэ 36. За 36 саязнаас байгаа. 36 саязнаас ерөнхийдөө бол 7 дугаар ангийн хүүхдээс таарах 36 саяз байгаа. Бас ирээд үзэж болно шүү. Ирээд бас үзээд бас 36 саязнаас авч болно. За. За засралтгүй биш яах юм харыг нэ дуулаач гинэ. За хахахаал гэж байна. Одоо пүүзэрээ бас шүл хийж уугаач гинэ. Пүүзэр ерөнхийдөө бол шүл хийж ууж байгаа хүмүүс бол энэ амьдралдаа юусоо харсангүй. Тийм болохоор та бүхэн бас би ямар нэг хүн юу лээ хүн одоо юу ягаал за Хайфердан 8 байгаа. Хайфердан 8 гэж юу лээ? За 8 дууссан шүү. Нэг идэл гэж. За дуулъя гой дуулт штэ чи гинэ. За энэ болохоор дуулах термин биш шүү. Хамгийн гол нь пүүзний лайв байгаа шүү нэстэ. Харин нэг дуу тавьж өгч болох юм те та бүхэнд. Яг уу буйны чин бодоод нэг дуу тавиад өгч заяа. Тэгтээ тэ харагийн дуу шүү. За энэ дуу сонсгоо илэр шэрийг явуулъя. Өнөөдөр хамгийн их гөрвөлөг хамгийн их шэр хийсэн хүн өнөөдөр Астангар тодроо шинэ одоо хамгийн их шэр хийсэн хүн өнөөдөр Астангар тодроо гэдэг дахин дахин ихэн зүйтэй юм болоо гэж бодож байна. Number 9. Өнөр энэ жишмээр хандаж хэлэхнээр манай нохог хулгайлсан хүн байвал манай нохог хулгайлсан хүн байвал тэр нохоо мохоо өгөөрөө өгөө хүний нохоо айлын нохоо тэгэж хашаанаас нь хулгаална гэдэг чи юу гэсэн үг вэ? Төр зур гаргах гад шээлж баалах гад гаргацсан чи манай нөгөө нохоо байдгүй. Тэгэд хулгаач шээснэр минь зүгээр тэр нохоо мохоо авсан бол зүгээр хашаанд эргүүлээд тавиараа зүгээр хатуу яриа шүү би. Шэнгэ шэр хийгээ яваад байгаа надад шэнгэ шэр хийгээ яваад байгаа. Чи гэлцэлч идэх үү? Мянган ширээсээ юу яасан тийм бизтэй өргөшм нахаа. Гой бүжиж нэ үдчихээ хар. За хамгийн гол нь та бүхэн шэр хийгээ яваад байгаа найзуудаа.
Commitment-ийн хаалт өгснаа. Number 9. Пүзэр тэвэг тоглох юм хэлгүй та нар. За ширээгээ одоорой. Ширээгээ одоорой. Осолчмаа та бүхэнд одоо тэр тоглож үзлээ.
За ширийг ятгар найзуудаа. Надад хийх шир болсон юм. За хэдхэн минут үлдсэн байна шинэ надад ширээр давлгаа үсгээ ятгараа. Хамгийн олон шир хийсэн өнөдөр азтан болоо шүү. За ширээр давлгаа үсгээд яваад байгаа найзуудаа. Хамгийн шир хийсэн үндэ өнөдөр азтаа пүүз өгөөш найзуудаа хамгийн шир хийсэн үндэ. Ширээ хийгээ одоо надаа. Ширээ хийгээ одоо. За хамгийн олон шир хийсэн өнөдөр азтан болоо шир пүүсний азтан болоо шин надаа. Тэр ширээ давхаас яваад бараа. Одоо энэ ширээ. Ширээ гэчээ. Ширээ хийгээ одоо найзуудаа. За өнөөдөр хамгийн олон гүрлээ хамгийн их шир хийсэн өнөөдөр азтан болоо шин найзуудаа. Азтан болгохыг хүсвэл хэдүүлээ ширээ давгаа үсгээ яваа. Азтан болгохыг хүсвэл ширээ давгаа үсгээ яваа найзуудаа.
цагаан хийсэн юм уу? Би заруу. Монгол холоогүй шүү. Арга болчих шүү дээ. Түүлийн цаг маяг дуусна. Чи ямар сони би. Минут зөнөд нь холоо багч арай. За дуусгараа гэдэг. Дөөкөнөд хийлгэж юм л гэдэг. Пүүзэн дуусчих гинэ. Пүүзэн дуусчих гинэ. Бүгд сараа гэж. За ширээр давлгаа үсгийн одоороо манайхаа нэзэдэ. Хамгийн олон гүрэл хамгийн их шир хийсэг өнөдөр пүүзний азтан болно шүү. Та бүхэн хамгийн гол нь ширээр давлгаа үсгийн одоорой. Ширээр давлгаа үсгийн одоорой хамгийн гол нь. За ширээр давлгаа үсгийн одоорой. Number 9. Ширээр давлгаа үсгийн одоорой. Ширээр давлгаа үсгийн одоорой найзуудаа. Азтан болохыг хүсвэл хэдүүлээ ширээр давлгаа үсгийн одоорой. Хамгийн их ширээ гөрөвлөө хамгийн их шир хийсэн хүн өнөдөр азтан болоо шүү найзуудаа. За ширээр давлгаа үсгийн одоорой найзуудаа. Өнөөдөр хин хамгийн олон гөрөл хин хамгийн их шир хийсэн байна. Тэр хүн өнөөдөр азтан болоо шүү найзуудаа. Урагшаа. Е. Би балыг дээр хийх хүн миний сэтгэлийн гүн. Би таа үгүй бүтэлгүй. Одоо би алга болно. Та бүхэн дэм гоё илэг үзэлгөө. Одоо би алга болсон заяа шууд. Алга болцсон байна уу би? Хаана вэ? Одоо сайн хийж хүмүүстэй. Нуугд таах чинь амараа. За одоо би орж ирсэн заяа. Оо, тэно. Одоо би дахиад алга болсон заяа. Би харагдаж байна уу та нарт? Харагдаж байна уу? Зэнэ. Гоё идэх байгаас тэ муухай идэвчнээс дээр шүү. Өөр идэх үзүүлнэ. Одоо би заяа
Би одоо ийм өмдтэй байгаад одоо би хар өмдтэй болсон заяа. За харж байгаарай. Шүвээ! Гоё хэлбэл байна уу? Асууж юм ийм л хэлбэл үзүүлэх дуртай шүү дээ. Харин харагдаж байгаа юм уу? Гоё. За одоо тэгвэл нөгөө өмдөө өмсөн заяа би. За одоо би харагдаж байна уу та бүхэнд? Харагдахгүй байгаа зү. Эргэл нөгөө өмдтэй гараад ирлээ. За ийм хэлбэг болохоор ганцхан осор жимал би л мэддэг, бос хүмүүс юусэн мэддэг. Ийм гоё хэлбэг байгаа шүү. За бүгд л одоо нуугд тоглоцоох уу? Надтай байсан та. За одоо би заяа. Надад камер ингэ харагч. За одоо толинд харагдахгүй. Толинд харагдахгүй. Одоо тэгвэл харагдахгүй заяа. Одоо тавын дэм гоё. За осор жимагийн зүгээс амар гоё хэлбэг үзүүлж байгаа шүү. За одоо би та бүхэн дахиад хэлбэг үзүүлнэ заяа. Одоо би ийм цамцтай байгаад Тэгээ. Одоо ийм цамцтай байгаад ийм цамцаа одоо ийм цамц болгон заяа хараа. Зөрөө. За одоо би харагдаж байна уу? Харагдахгүй байгаа ч тий. Зөрөө ийм цамцтай зөө асарч юм байна. За та бүхэндээ баярлалаа. Гоё хэлбэг байна уу? За тэгээ шир маань 1 кауриг болохоор өнөөдөр азтан тодруулсан байна найзуудаа. Ямар ч лээс хөвгөлтэй байлаа. Баяртай сайхан амарцаагаараа. Муухан хошин шогоос дээр байгаа зү.